За ээж хоёр явчлаа да. Өнөөдөр юу юм? Манай гас TikTok хийчихсэн. Оо зурган дээр ч өлегтэй харахгүй. Нөгөө хоёрыг дутхаас. Байна уу? Байна. Тоор хаавар явж гин. Манайх ойрхон байна уу? За тэгвэл ороод ир ороод. За. За ок. За тэр хоёр. Сайн уу? Йоо хоёр ч. Тийм ойрхон явжсэн юм уу? Тийм хоёр дорч явжсэн шүү дээ. За мэ ус ууцхаа. Та хоёрыг орж ирэндээ сүулдэ усаач бэлдэж тавих шиг. Мэ тавхтай юу мэд. За баярлалаа. Аав ичээцээ. Хөдөө явцаа ахын найр гэл явж ашиглалаа. Тийм үү. Тэг өнөөдөр би яг гэртээ хоёр тавтай явж бод бэлтчихлээ. Гэтээснээс гадар гаръя л да. Харин тийм. Галуу. Тийм. Кино юм. Тийм. Кино л үзэл. Тандаа идэг юм аялэр та хоёр үтгэхгүй юм уу? Тэрнээсээ Тэгэл өөр урдсан гараад авчих юм даа. Тийм шүү. Түл явж хоолнд орох уу? Оо за энэ удаа надад бол нэр үнэхээр мөнгө байхгүй. Бас мөнгө одоо аргалахдахгүй шүү дээ гэж. Түл би ээж дээрээ зүтгэв үү? Яриад үзэх үү? За түл чи яриад үз. За. За тэгээд хоёр бэлэн болгох чинь надад хэлэхгүй би TikTok үзлээ. Байна уу ээж? Та хаана? Ээж танд өнөөдөр мөнгө олдох уу? Би нөгөө хоёр дээр уулзчихэд үү? Тийм мөнгөний гараад. Оо, та аргална гэж байхгүй юу? Ингээл сав үсрсэн. Зөө. Манай ээж авдаг. Манай ээж аврахгүй гэж шүү дээ. Дандаа мөнгө өгдөг бэл. Би та хоёрыг уус бүтэхгүй гэж мэдчихсэн юм. Одоо тэгээ. Чи одоо яаж ингэж мөнгөтэй юм шиг гэл байгаад байна. Харин тийм дандаа юм бид шүү дээ. Харин тийм. Мөртлөөл мөнгөгүйгээд Уус мөнгөгүй юм чи. Юу штэ нэз та? Хуримтлал штэ. хуримтлалаа. Чи өрөмтлөлтэй юм уу? Байгаа яг хаа хоёрт л хэлээг болохоос. Би өмнөх 3 сараас ахуулаад ээж аав хоёр надад талаас нь 20 сая төгрөг гээд өгдөг байх байсан бохгүй 7 хоногт 20-ыг ашиглаарэ гэд. За. Тэгээд тэрнийхээ би эхлээл 5-ыг нийж үзээл 10-ыг нийж үзээл дансандаа хадгалаад тэгээд гисэн чи бүр болохгүй идээл дотроос нь юу мөнгө аваал ингээл мөнгө хэрэгтэй болонготоо би нөгөө юунаас авч игээл тэгээд идэг гэсэн сүлд нөгөө хуримтлуулж байгаа мөнгө маань багасаад юм хуримтлуулах. Тэгээд тэгж жагаад юу байсан байхгүй юу? 15-ыг хийгээл бүр хөвшөөд ирсэн зав цаанаасаа. Тэгээ ингээ урдаа зорилго тавьчихар бүр янз хоёр итгэхгүй гэвэл энийг хартаа. Нүү сая төгрөг. Чи энэ сая төгрөг яах гэж байгаа юм? Харин тий. Ханаас гараад ирв над чинь? 7 хоногт 15 мянган төгрөг хийгээд ирэнгүүт 7 8 сарын хугацаанд сая төгрөг болчихно доо. Тэгээд энийг хартаа хугацаа солих. Шинэ жилээс өмнө солих юм. Тийм, шинэ жилээс өмнө сольж иж гой зурагтай болъё доо. Аа, камер мээр өвтрэх хэцүү л шүү. Тийм, тэгээд би одоо хоёрт санал болгомор энэ хуримтлалыг. Одоо хоёр хэлэхгүй бол бүтэхгүй шүү дээ. Үгүй ээ, бүтэхгүй гэж бодд юм лээ. Би бүр эхлээлстэй угс би бүтэхгүй наа чиг үрлэх юм ингээл бодож исэн чинь мөнгө хуримтлуулаад ирсэн чи цаанаас ингээл тэгэл би ч утсан дээр ингээл шин шин бичлэгүүд утасны бичлэгүүд үзэл ирэнгүүт чи цаанаас утастай болохоор ингээл санагдаал. Тэгэл утсаа авахын тулд мөнгөө амар сайн цуглуулж эхлээл. Тийм. Тэгээ одоо ийм болцсон шүү дээ. Миний мөнгө. Одоо л одооноос л хоёр эхлэхгүй л оройтон доо. Тэг бах та тийм бас. Уган шинэ жилдээ шинэ хүн болж байгаа л зүг. Тэгвэл гуруулаа юу ах вэ? Шинэ жилээс өмнө хүссэн юм ах уу? Хэмжээний мөнгө хуримтлуулах уу? Тэг үү. За амлая. За гуруулаа ямар ч шинэ жил хуримтлалаа хэлснээс хойш мөнгө өрөхгүй штэ. Яа, Амлж гин үү? хэцүү. Хэцүү л сонсогч. За гэхдээ чадлаа Багаас цаасна. нь эхлэн за. За. За 1 2 3 3 и. За амлаж байгааз Аха. хуримтлаа мөрөөлөө бүтээе.